Африкийн биг тав буюу том тав гэдэг нэрийг дэлхий дахин амтахгүй. Энэ нь заан, ирвэс, арслан, хэрс, усны үхэр гэсэн энэ твийн таван амтныг хэлж байгаа учиртай. Хулгайн анчтаас зүгтэлгүйгээр эргэж дайрдаг эдгээр амьтдыг биг тав хэмээн алдаршуулж, хамгаалах чиглэлээр олон төсөл хөтөлбөр хэрэгжиж, нэрийн брэнд болгож, аялал жуулчлалаа хөгжүүлэх болсон байна. Алс холын Африк твийн амьтдын тухай ярихын учир нь монголчууд бид ч Говийн гайхамшигт зурга буюу Great Gobi 6 гэсэн нэрийг Монголын брэнд болгох дэлхийд таниулах ажлынхаа эхлэлийг тавьсан оршиж байгаа юм. Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монгол дахь хөтөлбөрийн газраас Говийн экосистемийн гол төлөөлөгч 6 амьтныг алдаршуулах, эдгээр амьтнаар дамжуулан Говь нутгийн экосистемийг хамгаалахар энэ санаачилгыг гаргажээ. Эдгээр амьтдыг алдаршуулах, олон нийтэд сурталчлан таниулах нэгдсэн ажиллагаа саяхан Говийн аймгийн Бууд сумын нутаг Говийн их дархан цацт газрын Б хэсэгт дорших Тахийн талд болж өнгөрлөө. Говийн зургаг таниулах ажиллагаанд дээрх 6 амьтныг хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг олон улсын байгууллага, байгаль орчин аялал жуулчлалын яам, Баян хонгор завхан Говийн Ховд аймгийн холбогдох албаны хүмүүс болон эрдэмтэн судлаачид орон нутгийн ард иргэд оролцсон юм. Манай Монголын гол бол үнэхээр юм асар их баялаг, асар их түүх, асар их байгалийн нөөцийг агуулсан ийм орн гэв. Тэгээд энэ байгалыг хамгаалахын тулд одоо бид нэг юмыг сонгож авч, жишээлбэл зөвхөн говь хамгаална гэдэг одоо ингээд яваад байх юм бол бас нэг өөрөөсний хийж байгаа ажил маань учир утгатай болж чадахгүй болчиход байдаг л да. Тэгэхээр энэ говийнхын төлөөлөл болсон гол гол амьтдыг сонгож аваад одоо энэ 6 амьтны түрүү манай чимдэрч хэлсэн тэр 6 амьтнаараа төлөөлүүлж энэ говь хамгаалах энэ ажлыг ер нь хийх хэрэгтэй юм байна. Говийнхын экосистемийг говь нутгийг хамгаалахын тулд говийн 6 гэсэн энэ нэр томьёо гаргаж ирвэл ямар вэ? Тэгээд та бүхэнтэй энэ ажлаа ярьж энийг цугтаа гаргаж ирэх ийм санаачилгаар л энэ ажил хийгдэж байгаа маа. Тэгээ энэ бүхнийг ойлгоод энэ алс холын газраас энд хүрэлцэн гэсэн та бүхэндээ дахин талархсанаа илэрхийлье. Ингээд өнөөдрийн энэ ажил маань үр дүнтэй маш их ажил хэрэгт ийм сайхан ажил байх бол тухай гэж ирвэё. За баярлалаа. Өнөөдөр бид нар энэ газар нэгдэж энэ 6 амьтныг хамтарч хамгаалах үйл ажиллагааг эхлүүлэх гэж байгаа гэдэг бол хамгийн чухал үр дүн гэж би ойлгож байна. За яагаад гэх юм бол бид нар говийг хамгаална, эсвэл мазалаг хамгаална, цагаан зэрэг хамгаална гэдэг ингээд яриад байхаас илүү нэгдэж нэг экосистем дотор нь хамгаалах болж байгаа нь бол хамгийн чухал үр дүн гэж бодож байна. Манай яам бол бодлогын төвшөнд бол бүрэн дэмжин бүх үйл ажиллагааг хамтарч зохион байгуулах, удирдах, одоо бэлтгэх яг юм бүх үйл ажиллагаанд нь хамтарч оролцоно гэдгээ илэрхийлж байна. Энэ санаачилгыг гаргасан Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монголд хөтөлбөрийн газарт бид нар бол гүн талархал илэрхийлж байна. За ингээд бүгдэнд нь амжилт хүсье. Баярлалаа. Говийн нутгийн гайхамшиг болсон зургаад Хавтгай, Хулан, Мазалай, Тахи, Хар сүлд бүхэн зэрэг амьтан орж байгаа юм. Уулзалт арга хэмжээнд оролцогчд нутгийн иргэд Говийн 6 амьтны нэрээр нэрлсэн сурчлагааны гэрүүдээр орж тухайн амьтны талаар мэдээлэл авч мэдлийн хүрээгэн тэлсэн. Эрдэмтэн судлаачид амьтан тус бүрийн гарал үүсэл, экосистемд гүйцэтгэх үр, тулгарч байгаа аюул занал, хамгаалах чиглэлээр хийж байгаа ажлын талаар мэдээлэл өгсөн. Хулан адуул гэхэд хатаж ширгсэн хуурай сайрыг ухаж ус гарган бусад амьтдыг ундаалдаг учир хулангийн цавчаал гэж нэрлэжээ. Хулгайн ан уул уурхайн хөгжлөөс болж хулангийн амьдрах орчин хуваагдаж өөр нутг руу дайжих болсон байна. Тэгэхээр дэлхий дээр бол нийт адууны овгийн 8 зүйл амтэн байдаг. Та бүхэн энэ дээр зургийг надж байгаа. Гурван энэ арлаг тахин болох Африкт үүдэг. За энэ яг зөв гэрийн адуу байна, илжиг. За тэгэд мэдээж Монгол тах. Тэгээ хоёр зүйл хулан. А энэ хоёр зүйл хулан дотор энэ хулан одоо Монгол тах юм бэхээр энэ дээр тав харж байгаа тэг. Бие урт нь ойролцоогоор 220 см, өндөр нь 140 см.
За хулан хамгаалын тухай гэх юм бол хулан хамгаалахын тулд бол нэн тэргийн шаардлагатай их ажил бол энэ өсөн нэмэгдэж буй уул уурхайн хөгжлийг бол хөгжилтөд уялдуулж энэ хамгаалын ажлыг төлөвлөх хэрэгтэй. Жишээлбэл уул уурхайн хөгжихийн ирээр дэд бүтэц мөн дагаж хөгжиж байгаа. Дэд бүтэц хөгжих гэдэг нь тухайн амтны бол шилж төлөвлөгөөний хязгаарлах орон зай болон амьдрах орчныг нь алдагдах төрөх ийм зэрэг нөлөөтэй байгаа маа. Тийм учраас аливаа дэд бүтцийг цааш төлөвлөхийн тулд бол хуланд ээлтэйгээр төлөвлөх ёстой. Хоёрдугаар нь хийх ажил бол хууль бус агнуур байгаа. Сүүлийн жилд хууль бус агнуур улмаас тоотлого нь хорогдож байгаа. Үүний тулд бол хууль бус агнуурыг багасгах энэ чиглэлд бол ажлууд бол нэлээд хэрэгдэх шаардлагатай. Түүнээс гадна мөн олон нийтийн иргэдийг мэдлэг мэдээлэлээр хангах хуулийн агнуур бол ямар торгуульд очиж болох юм энэ чиглэлийн мэдээллийг хангахснаар альва байгаль орчныг эсрэг тийм гинт хэрэг үлдэх энэ үйлдэл талсан цогцох ийм ач холбогдолтой байгаа маа. Дэлхийд өөр хаанч байхгүй Монгол бүхэн хичнээн тоо толгойн цөөрч хорогдсон ч зэрлэг амьтдыг хамгаалч чадвал өсөж үржидгийн жишээг харуулсан амьтан. Бөөнөрөн сүргэлж явдаг Монгол бүхэн нь хөрсийг сэргэжүүлж хорглороо хөрс борддог ач тустай амьтан болохыг бүхэнд заналхийлж байгаа аюул нь мөн л хууль бус агнуур гэдгийг судлаач тайлбарлаж байна. Одоо нөгөө энэ амьтуд бол дургандар л үлдсэн. Баах тийм ээ. Одоо энэ арслан зан одоо энэ ара энэ өсрөгийг ирсэн ийм амьтуд ч одоо ерөөсөө байхгүй болсон. Тэгэхэд яг эднэрте нэг цаг дор амьдарч байсан. Тэгэл одоо үлдсэн одоо ганц одоо тийм ээ. За дэлхийн хэмжээнд ганцхан зүйлийн бүхэн байдаг. За тэр бүхэн байна. Дотроо хоёр салбар зүйлтэй. Нэг нь Монгол бүхэн. А нөгөөх нь бол сургах бүхэн гэж явдаг. Тэгэхээр сургах бүхэн Монгол бүхэн хоёулаа одоо Монголын өргөн удан гом нутгад тархсан байдаг. А гисэн хэдийч 1950-аад оноос хойш сургах бүхэн байна үзэгдэхэ болж Монгол орны амтны аймагаас одоо устсан зүйлийн бүрэлдэхүүнд орсон ийм амтан байж байгаа. Тэгэхээр өнөөгийн хэмжээ нь бол Монгол бүхэн зөвхөн Монгол орны шаргын гов, хүйсийн гов, дөргөний хүрэн тал гэсэн за Ховд аймгийн 3 сум, за мөн дээрээсэн Говалтай аймгийн 7 сумын нутгад тархсан ийм одоо Монгол орны унган зүйл амтан. Тэгэхээр энэ амтныг одоо хамгаалах, күсгэн үржүүлэх, за тархас нутгийн тэлэх ажил бол нэн чухал асуудал. За учир холбогдол юу байна гэхээр мэдээж одоо цөлөрөхөр экосистемийн үндсэн бүрэлдэхүүн, за бэлчээрийн ургац, бэлчээрийн био бүтээмжид эерэг санаар нөлөөлдөг ийм ач холбогдолтой амтан. За өөрийнхөө эдсэн ургамлаар дамжуулж ургамлын үрийг тарааж за мөн дээрээс нь сүргэлж бөөнөр явдаг учраас тэр тал хэрийн экосистемийн ургамлын бие утамжинд эрэг сайн нөлөө үзүүлдэг ийм чухал ач холбогдол амт байгаа юм. Цэвэр хавтгаад юм аа, цэвэр одоо удмын сангийн хувьд маш цэвэрээрээ байх хэрэгтэй. Ирлийдчүүлж болохгүй. За тэгээд хавтгаа тэмээнд тулгуурлаж байгаа бас асуудал бол махчлалын асуудлууд байна. Одоо ингээд хээр ясан зарим ботхыг нь бүргэд барих шигтэй. За тэгээд ус цэг нөрөө төөн учраас ус цэг дээр нөгөө махчин амтны бус дайрах тийм тохиолдлууд бас байна. Бас байгаль цагуурын одоо өөрчлөлт бас их байгаа. Энэ хилгээтээс бол 2 сартаа ботхоны гэс байгаа. Тэгээд ингээд хилгээ яндалсан. За энэ бол 16 настай буурны толгой яс байна. Бид нар бол говийн экосистем гэж байнга л ярьж байдаг. Гэтэ говийн экосистем гэдэг яриа өөрө хиллэгч нь хүнд заримдаа тэр болгон шууд хүрээд очдог. Тэ мэ? Жишээлбэл экосистем гэхэлэр эрдэмт мэрэгдийн хүрээнд бол шууд ойлгоод явчихдаг. Ард түмний тухайд яриад ирэхээр юу гэлээ гэсэн л ийм л санаа гараад ирдэг. Тэгэхээр энийг хүнд илүү ойрхон болгох ийм зорилгоор говийн их говийн зураг гэсэн санаачлагыг гаргасан. Энэ их говийн зураг гэдэг дотор бол говийн экосистемийн үндсэн төлөөлөл болсон том хүний нүдэнд өртөхүйц тиймээс сэтгэл татсан ийм 6 зүйл амтныг багтаасан байгаа юм л да. Энэ 6 амтны хамгааллын асуудал, биологийн асуудал, экологийн асуудал, бусад бүх асуудлуудыг ингээд хамттан цогцоор нь ингээд шийдэд ирэх юм бол нөгөө говийн экосистем байна. Бүтнээр хамгаалагдах бололцоотой юм а. Одоо хүн ардын ялангуяа говийн экосистемийг
нөхцөлд говьд амьдарч байгаа хүн ардын амьдрах амжиргааных нь үндсэн хэрэглүүр тэр нь бүтнээрээ байж байгаа юм бэлчээр нь хэвээрээ байж байгаа гэсэн энэ үндсэн санааны хүрээнд л энэ санаачлагыг гаргаад манай дэлхийн байгаль хамгаалах сан одоо өнөөдөр яг энэ санаачлагынхаа нээлтийн ажиллагааг энэ бижин гол дээр хийж байгаа. Тэгээ өнөөдрийн бидний энэ зохион байгуулж байгаа энэ уулзалтын үр дүн бол дараа жил тайлагнагдах ёстой юм байна. Тэгэхээр бид нэг жилийн хугацаанд одоо төрийн байгууллагууд маань төрийн бус байгууллага, олон нийтийн байгууллага, эрдэм шилжилгээний байгууллага, их сургуулиудтайгаа хамтраад одоо юу хийж болох вэ гэдгээ өнөөдөр бид нар ярилцсан. Тэгээ дараад нь ажлын төлөвлөгөө гаргана. Дараа жилийн уулзалтаа тэр ажлынхаа төлөвлөгөөнийхөө хэрэгжилтийг хэлэлцэн ийм ийм үйл ажиллагааг зохион байгуулахаар өнөөдөр энд ингээд байж байна. Хар сүүлтэй зэр бусад амьтдаан бодвол тархац нутг нь хамгийн өргөн. Тоо толгой нь олон учир хар сүүлтийн талаар хийсэн доривтой судалгаа ховор. Хамгаалах арга хэмжээ тийм ч өргөн бус шовдр амьтан. Гэсэн хэдий ч хулгайн анчтын овоо хараанд хамгийн ихээр үрддэг хар сүүлтийг говийн гайхамшигт зургаагийн нэгд багтаажээ. Хар сүүлт зэр маань одоо Монгол орны хамгийн өргөн уудам дутагт тархсан говь зүйл юм шиг. Хамгийн олон тоо толгойтой одоо энэ говийн гайхамшигт зурга дотор бол хамгийн өргөн уудам дотор тархсан хамгийн олон тоотой а мөн энэ цаг агарын үнд нөхцөлд бас их орогддог илчээр усаар шахагддаг малтай их өсөлддөг ийм үднэс энэ хар сүүлт зэрийг бас энэ говийн гайхамшигт зурга дотор оруулж онцгойлон хамгаалах юм шаардлагатай гэсэн ийм Ярэ өрмөж бид нэр энэ төслийг хэрэгжүүлэхэд тодорхой хэмжээнд оролцож ингэж ажиллаж байгаа. Хар сүүлт зэр маань уул нь бол говийн одоо энэ экосистемд бас хамгийн гол чухал үүрэгтэй. Ургамлын үрийг энэ тэнд суулгадаг. Дээрээс нь одоо хорглоороо говийн энэ их гандуу хөрсийг бордж яадаг юм онцлогтой. Монгол орны Алтайн өвөр говийн эрс дэс уур амьсгалтай, ургамал бүрхэвч сирэг, тэжээлийн нөөц хомс, хит гандуу цөлд цөөн тоотой оршин амьдарч байгаа мазаалай баавгай нь дэлхий дээр орших баавгай бусад зүйлсээс экологийн хувьд эрс ялгагдах онцлогтой. Нэн ховор мазаалайн тоо толгой нэмэгдэхгүй байгааг биологийн хүчин зүйл буюу тухайн амьтны үржилтэй холбон тайлбарладаг. За Монгол орны хэмжээнд бол одоогоор нэг 30-50 толгой мазаалай байдгийн байна гэж тооцоол байдаг манай судлаачдын. За бид одоогийн байдлаар бол нэг 22 мацаалаад сансрын тохиолдолтой хүзүвч зүгээд байгаа. За сансрын тохиолдолтой хүзүвч зүүснээр ямар ач холбогдолтой юм бэ гэхээр яг амьдрах орчныг яг ямар орчныг шүтэж амьдрд юм бэ гэдгийг бол тодорхойлох боломжтой. За сонирхолтой жишээ гэх юм бол одоо өнгөрсөн жил хүзүвчлсэн нэг мацаалаа бол Хятад улс руу гараад буцаж орж ирсэн тохиолдол бүртгэгдлээ. За Юурын мацаалаг бид нэр цааш одоо тоотлогыг нэмэгдүүлэхийн тулд одоо юу хийх ёстой вэ гэвэл амьдрах орчныг тэтгэх шаардлагатай байгаа. За хоёрдугаарт нь бол тэжээлийн хөрөлцөгийг нэмэгдүүлэх. Бид нэр ус цэг тэжээлийн ус болон тэжээлийн хүртээмжийг одоо нэмэгдүүлснээр тухайн амьт нь одоо цааш байгаль дээр таатай өсч үржих нөхцөл нь би болох юм а гэсэн дүгнэлтэнд бол одоо хөрөөд байгаа. А энэ самрын маань гол санаа юу гэхээр энэ дэлхий дээр байгаа одоо 30 гаруй орны 100 гаруй нөөц газар байгаа одоо юунуудад амьтны үрэлэнгүүдэд байгаа 2000 гаруй дахиад бүгдээрээ Монголоос гаралтай дахиад хэлийг үзүүлэх гэсэн санаа. За ерөнхийдөө бол нэгдүгээр бол дэлхийн цорын ганц залуу, хоёрдугаар маш сүүлд шинжилгээнд нэгдсэн 1870 оноос хойш 70 онд бол дэлхийд одоо тийм зүйл тэдэн зүйл амтан байна гэсэн гаргацсан байсан хэдиж яг энэ адуу бол 1881 онд нэгдсэн юм адуу байгаа. Энэ адуу маань ягаад ийм онцлог болсон бэ гэхээр нэгдүгээр нь бол одоо цорын ганц зүйл зэрлэг адуу дэлхий дээрх Говийн гайхамшигт зурга химээх онцгой уулзалт болсон зүүн гарын говь Тахийн тал нь Монгол Тахийн байгаль дээр уламрөөн үлдээсэн сүүлчийн газар шороогоор түүхэнд тэмдэглэгдсэн нутаг. Монгол орнд Тахи сэргээн нутагшуулж байгаа гурван газрын нэг.
анх 1992 онд Тахийн талд 5 тахи ууж байсан бол одоо 172 толгойд хүрч өсөд байна. Тахийн талд одоо тахиг нутгшуулж байна гэдэг чинь өөрийнх нь өсөлт төрсөн энэ гол уснаас авч явсан учраас энийг ч одоо эргүүлээд энэ байгальд нь одоо нутгшуулаад одоо 20 жил болж байгаа өсгөн үржилж энийг одоо хүн орж Монгол адууны үг тахаар одоо бахах ёстой. Энэ гол уснанд одоо тахийн одоо сайхан дурсамжуудыг үлдэх ёстой гэдэг үтнэс бид одоо тахийг өсгөн үржилж байгаа. Тахи бол унган төрхөөр байгаль зэрлэгээрээ л байх ёстой юм байхгүй. Монгол адууны үг холон болохоор шал өөр. Холон болохоор одоо илжигний үг илжиг шиг орлон. Тэгээ манай энэ говьчгт одоо 5-6 мянгаар одоо бэлчээр орж явдаг. Мөн хар суул зэр байна манай энэ говьд. 3-аас одоо 2500-аас 3000 хооронд байна. Мөн одоо зэрлэг амтан бол хар суул зэр байна. 2-аас 3000 байна. Мөн одоо явуулын амтан одоо эрүүс байна. Чөлөөтэй гардаг. Мөн үнэг чонгад одоо төрөл бүрийн амтан манай говьд бол 50 сайхан амглан амьдарч байгаа. Манай энэ орон нутгийнхан бол ер нь байгаль хамгаалах хөшт ард иргэд байгаль хамгаалалттай дэмжиж маш сайн оролцдог учраас одоо тэр маань одоо өсөн үржих гол болцоог нь хангаж байгаа. Дэлхийд зөвхөн Монгол хятад хоёрт маш хязгаарлагдмал тархацтай үлдсэн хавтгай тэмээ. Гаршуулн тижээсний үрээр тоо толгой нь өсөж хамгаалж болдгийн жишээг энэ амтан харуулсан. Эрдэмтдийн сүүлийн үеийн судалгаагаар 1000 гаруй тоо толгой байдаг хавтгай 600 орчим нь манай оронд тэр дундаа Говийн их дархан цаазад газарт байдаг. 23 хавтгай одоо захан говь лайн тоороод одоо жагс сэжигэр байдлаар одоо үржиж байгаа. За энэ гарчулсан зүргээс бол нийтдээ 20 орчим хавтгайг бол говьд Алтай өвөр говьд дархан газрын А хэсэгт аас тавьж нэг зэдлэг сөрөгт нийлүүлсэн байгаа. Тэгэхээр энэ бол бас тоотлогыг нэмэгдүүлэхэд бас зөв хэмжээний бас нэг чухал арга хэмжээ болж өгч байгаа. Нөгөө талаараа бол ер нь хатгай тэмийг гаршуулж үржүүлэх боломжтой юм байна гэдгийг бол бас гаргаж ирсэн байгаа нэг. За тэгээ энэ гаршуулсан сөргийг бол мэдээч одоо аялагчд, жуулчд, нутгийн иргэд үзээд ер нь хатгай ер нь ямар одоо онцлогтой юм байна, ямар амт юм байна гэдгийг бас танилцах экологийн аялал жуулчлалт бол маш чухал зүйл байгаа. Төрийн болон төрийн бус байгууллага, эрдэм шинжилгээний байгууллагууд, гадаад дотоодын төсөл хөтөлбөрүүд, аймаг орон нутгийн төлөөлөл 170 гаруй хүн хуранчуулсан энэ үйл ажиллагааны үеэр эрдэмтэн судлаачид дээрх 6 амтны ач холбогдол, үн цэнийг тус бүртэн танилцуулж, оролцогчдын мэдлэгийг дээшлүүлж байна. Жил жилээр шат ахиж үр дүнгээ өгөх Говийн гайхамшигт 6 санаачлалын үр дүнг дүгнэх хэдирт боловч ач холбогдлыг үнэлэх аргагүй. Наадзах нь гэхэд гайхамшигт 6 амтны төдийгүй тухайн орон нутгийн бусад амтд дам хамгаалагдах тустай юм. Говийн амтд бол өнөхөр өнөөдөр Монгол оронд бол цөөрсөн. Ерөнхийдөө байгалийн хүчин зүйлээсээ илүү хүмүүсийн нөгөө хүчин зүйл нь илүү давуу галс учраас тийм учраас хүмүүст ард иргэдэд болохоор энэ амтдыг хамгаалах, хайрлах энэ үйл ажиллагаа илүү хүрээсээ гэдг утгаараа бид нар бол ингэж ярьж байгаа юм аа. Хамгийн гол нь дэлхийд ховорцсон зүйл учраас хооч үедээ бид нар үлдэх талаар л анхаарах хэрэгтэй. Говийн гайхамшигт 6 амтнаар дамжуулан говь нутгийн экосистемийн хамгаалалт талуудыг татан оролцуулж цаашид үйл ажиллагааг нэгтгэх нь энэ арга хэмжээний гол зорилго байсан. Тийм ч учраас эдгээр амтнд учирч байгаа аюул занал хэрхэн хамгаалах талаар ярилцаж цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар хэлэлцүүлэг өргнүүлсэн юм. Говийн экосистем эдгээр 6 амтныг хамгаалахад нэн тэргүнд хийх шаардлага тавьгаа ажлын саналыг гаргасан. Ингээд бүх саналыг хилдсний эцэст нэгдсэн дүгнэлт гаргалаа. Говийн гайхамшигт 6 амтны талаар мэдээллийн сан үүсгэх, түүнд тулгуурлан бодлогын баримт бичиг боловсруулах, улсын тусгай хамгаалалттай газар нутгийн хилийн цэсийг өөрчлөх, шинээр тусгай хамгаалалтад авах талаар үндэслэл гарган ажиллах, Говийн 6 амтныг олон нийтэд сурталчилан таниулах, хамгаалах талаар маркетинг зохион байгуулах, эдгээр амтны бүс нутгаар эрдэмтэн судлаач, уран бүтээлчдийн аялал зохион байгуулах зэрэг асуудлыг голчлон тавилаа. Говьтай аймгийн байгаль орчны мастер төлөө гэж байдаг. Төлөвөндөө бид нар бол одоо энд энэ амттай холбоотой сурталчлах, за дээр нь аяжуулчлалтай холбоотой асуудлуудаа
мастер төлөвлөгөөндөө энэ 4 жилийн хугацаанд шууд оруулаад явуулах боломжтой. За өмнө туршлага бол бид нар бүхэн хамгаалж бол чадсан тийм ээ. Бүхэнгийн тоотолгоо бол үрдсэн. Ийм туршлага бий. Ийм учраас энэ ажлыг хийх боломжтой гэдэг юм. 6 эмчийн 6 амтын чинь тийм ээ. Үнэхээр одоо ийм хамгаалалт шиг аргагүй болсон гэсэн. Ийм ойлголтыг бүх иргэд өгөхстой байна. Зүүн гарын говьд одоохондоо тийм үлэмж том гид бүц шаардсан уулуурхай алга. Хүний зүгээс үзүүлж байгаа энэ дарамтыг л хэрхэн бууруулах хамгийн боломжтой арга зам байна гэдэг талаас нь ярилцвал илүү оновчтой болох юм болов уу гэсэн энэ санааг хэлэх гээд байгаа. Өөр сайхан сайхан сэтэл санаа ярилцах бах. Говийн гайхамшигт зурга ажиллагааны нэг гол үрдэн бол Тахийн талын тунхаг үчгийг санал нэгтэй баталсан явдал юм. Энэ тунхагт говийн гайхамшигт зурга санаачилгаар дамжуулан амьтан хамгаалах, зохистой ашиглах тал дээр эрх зүйн шинжилэл хийх. Олон нийтэд сургалт сурчилгаа явуулж анхаарлын татах ажлыг зохион байгуулах, говийн гайхамшигт зурга нэртэй аялал жуулчлалын брэнд бүтээгдэхүүнийг бий болгохоор тусгажээ. Тахийн талын тунхаг бичгийн хавсралт болгон ирэх нэг жилийн дотор хийх ажлын төлөвлөгөөг баталж, жилийн дараа дахин уулзаж, жилийн дотор хийж бүтээснээ дүгнэхээр боллоо. Ийм их сайхан үйл ажиллагааны ард гарч байгаатай их баяртай. Гэтэ одоо нэг хоёр үйл ажиллагааг л батламжлах шаардлагатай болчиход байгаа. Нэгдүгээр сая манай чимд орж хэлсэн одоо энэ тахийн талахын тунхаг бичгийг албан ёсоор батлах ажиллагаа тийм ээ. Тэгэхээр одоо бүгдээрээ одоо энэ дээр нэг айхтар юуны саналын зөрөлдөөн байхгүй бол энийг бүгдээрээ гараа өргөөд батлая тийм үү? За батлая. За тэгвэл санал нэгтгээр 100% батллаа. Эзгүй шахам ээрэм талд олон талын төлөөлөл болон энэ тэмдээс цугласан 100 талгарын хүн говийн гайхамшигт зурга химээх нэрийг сонгож Тахийн талын тунхаг үчгэн баталсан. Иинхүү хавтгай, мазаалай, тах, хулан, монгол бүхэн хар сүулт говийн гайхамшигт зурга химээх нэртэй боллоо. Говь гэдэг нэр бол их монголчуудын нэр. А тууд дэлхийд олон төл байгаа л да. Яг сахарын цөлгөл хүмүүс хэрдэг ингээл олон төл бий. Тэгэхээр Монголын цөл гэдэг нэртэй шинэлэг хонд орсон нь ерөөсө Төв Азийн цэжинд байдаг. Яг Төв Аз гэх хүмүүс улс төрийн байдаг хардаг. А гэтэл Төв Азийн цөлийн энэ гайхалтай төлөөл бас өөр хаач явах гэсэн үг. Хулан яг дэлхийн хулангийн байнд Ираны хулан гээл байна одоо тэгэл батал. А гэтэл хулангийн эдээш нутг нь цөм сүргэн зүхийн төл байна. Бүхэн яг хоёр зүйл байна яг Казахстаны бүхэн байна. А Монголын бүхэн Монголд байдаг. Хулангийн бас адилхан хавтгай гэдэг тэлэг тэмээ гэхэл тэмээнгөрөөс чийдэг. Гэтэл зөвхөн Монголд одоо дэлхийнх нь сүргийнх нь нийт дэлхийн сүргийн хэмт одоо хүмүүсийн хувьд энэ 80 орчим хувь нь Монголд байна. Тэгэхээр Монголын говь гэж алдарсан дэлхийд энэ нэрээр хүмүүсийн танил болсон энэ сайхан нэр төр Төв Азийн цөлийн идэрхийлдэг энэ гайхалтай зургаан амьтан Монголд байна. Энэ л одоо өгчөр үтхэх юм бол хордох юм бол тэр генийн сангийн Монголоос авахаас өөр арга байхгүй. Ийм л үтг. Тэгэхээр одоо бид яг үгдгийн дэлхийн дайд бид их өртөө юм уу? Эсвэл их үүрэг хүлээх хэрэгтэй юм шиг байна. Монголд байхгүй болчих юм бол дэлхийд энэ юм байхгүй болно гэсэн. Тэгэхээр монголчууд энийг харилж байвал бид дэлхийн өмнө сайхан бахархалтай зүгээр монголчуудын бахархал шүү тийм л юм да. Энэ зургаан юм байх юм бол говь байна. Говь байх юм бол монгол орч ийн гэсэн үг. Тэгээ монгол орших уу, эс орших уу гэдэг нь одоо бидний тавар. Төв Азийн говь цөл Монгол орны өргөн удам говийн гайхамшиг болсон зургаан амьтны экосистемийг хамгаалах. Энэ ажилд төрийн болон төрийн бус байгууллага, нутгийн иргэдийн хүчин чармайлтыг нэгтгэх ажил ийхүү анхны алхам маань хийлээ. Говийн гайхамшигт зурга буюу Great Gobi гэсэн нэрийг Монголын брэнд болгох, дэлхийд таниулах ажлынхаа эхлэлийг ийхүү тавилаа. Он цаг үлрэхийн эрхээр говийн гайхамшигт зурга химээх нэр томьёо Монголын сайхан орныг дэлхий дахина дуусгах нь дамжиг байна.